Орон төрийн үзэгчтэй цаг хөтөлбөрийн 7 хоногийн тойм эхэлж байна. За, тоймын сэдв бол өнгөрсөн 7 хоногийн 5 гарагт Баянзүрх дүүргийн 26 дугаар хороонд одоо маш том хэмжээний газ дэлбэрсэн осол гарлаа. За, ингээд эрдэнэт 4 хүний амнаас хохирсон. Тэгээ харамсалтай үйл явдал боллоо тийм ээ. Энэ маш чатж байгаа машины цаг. Сана. Олон нийт бол энэ үйл явдал, энэ яагаад юунаас болж энэ дэлбэрэлт болов гэсэн ян зүрийн таамгийг одоо ингээд төвшүүлсээр байна те. Тэгэхээр яг энэ үйл явдалтай холбогдуулаад бас яг энэ аюултай ачааг тээвэрлэх энэ стандарт дүрм журмыг бас нэлээд сайн одоо уншиж харж үзлээ л д. Миний бодлоор бол Ташванжил компани бол энэ стандарт дүрмийг мөрдүүлэх хит хитэн том зөрчлийг одоо гаргасан байна. Тухайлбал ийм аюултай одоо газ тээвэрлж байгаа автомашин дотор жолоочос гадна хамгаалтын ажилтан за мөн энэ газыг энэ аюултай бодисыг одоо үйлдвэрээс гараад дараагийн хүлээ авах байгууллагад хүргэх хүртэл юм хариуцсан төлөөлөгч ажилт юм байна ажилтан. За энэ хүн бол энэ ажилтан бол бүх одоо явах маршрут за тэгээ дүрм журм бүх юмыг мөрдүүлж ингэж ажилтдаг юм хүн байна. За гэтэл энэ машин ингээд дэлбэрсний дараа мэдээл олон нийтэд ил устны дараа жолооч бол ганцаараа явж байгаа юм тийм ээ. За тэр албаны төлөөлөгч ямар үүрэгтэйгээр энэ ажлыг гүйцэтгэхэд ялангуяа яг юм осол болсон тохиолдолд за энэ аюулгүй газарт одоо энэ машиныг хүргэх тийм ээ. За хөдөлгүүрийг унтраах, ойр орчинд байгаа хүмүүст анхааруулаг мэдээллийг хүргэх. За галын одоо гал командынхын ирсний ирэхэд одоо тэр төлөөлөгч хүн зогсож байгаад за энэ дотор одоо газ байгаа шүү, дэлбэрийн шүү, аюултай шүү гэдэг бүх одоо энэ анхааруулгыг тэр төлөөлөгч гэдэг ажилтан бол өгөх ёстой байдаг юм байна. Стандарт дүрмээрээ. За энэ бол одоо нэг Монгол улсын стандарт. За 2000 онд батлагдсан бол ийм стандарт байд юм байна. За энэ стандартын дагуу тухайн одоо тэр хэрэгсэлтэй жолооч Улаанбаатар хотоос хідэн цагт гарах юм. Аль аль маршрутаар яг явах юм. За тэр төлөөлөгч нь ямар хүн байх юм? Хамгаалагч нь ямар хүн байх юм гээд бүх одоо баг 3-р хүн тэр машин дотор ингээ явж явах хэрэгтэй байд юм байна. Одоо тухайн аюултай ачааг тээвэрлэж байгаа машин дотор. За гэтэл эдгээр хүмүүс нь байгаагүй ганцхан одоо ингээд жолооч байсан. За Ташванжил компаниас өгж байгаа мэдээлэл бол болохоор зэрэг манай жолооч бол бүгдийг нь хийж чадах байсан. Гэт ингээ яриад байгаа тийм ээ. Гэтэл тэр бол бүр нэргсэн хон ингээд ийм маш сонин юм тайлбарыг өгсөн. За дээрэс нь энэ автомашин бол өөрөө энэ Ташванжил газ гэж энэ компани энэ автомашиныхаа одоо тухайн одоо зөвшөөрлөлтийг огт аваагүй байсан. Ямар ч зөвшөөрөлгүйгээр одоо хөдөлгөөнд оролцсон. За энэнийг бол цагдаагийн байгууллага тогтоосон. За Монгол улсын шатар сайд засгийн газрын хуралдааны дараа ч гэсэн энийг бас баталж хэлсэн баг. За ингээд шатар сайдын яриаг бас үзэж таамаг дүр. Яг энэ тохиолдолд энэ автомашин дээр бол бүртгэлгүй байсан гэдэг ийм өрчсөн мэдээллүүдийг хуулийн байгууллага гаргаж ирж байгаа. Тэгэхээр яагаад бүртгэгүй вэ? Энэ бүртгэгүйгийн цаана энэ автомашин шаардлага гаргасан уу? Зүгээр нэг машин очиж үргэхээр тэр одоо эрэг шурэг нь түгээлдэг сувг нь шидэг юм уу? Карант нээгчдэг юм уу? Гэдэг ийм асуудлууд хүртэл байгаа. За осолтой албагдуулан өнгөрсөн 7 хоногт маш их мэдээллүүд бол гарлаа. Тэр яг одоо олон нийтийн дунд юм уу нэг ийм л таамаг яваад байна шүү дээ. Яг энэ тухайн үе осол гарч байгаа бичлэгүүд бол ингээд одоо камерын хяналт болон иргэдийн гар утас бүхэл юм дээр одоо ингээд ил байж байна тийм ээ. Тэр яг хүмүүсийн хувьд бол тухайн үе яг осол гарч байгаа үе бичлэгийг үзээд одоо ингээд маргаад байна шүү дээ. Эннийх нь зөв тэр одоо том газ тээвэрж явсан машины жолоочийн буруу гэж нэг хэсэг нь үзэж чинь зөв гэж нэг хэсэг нь үзэж чинь за нөгөө нэг патрол маркийн машин байгаа. Тэр бол батлан хамгаалах яамны бүртгэлтэй машин байсан тийм. Энийний зөв буруу гэж ингэж хүмүүс бол маргаадаа. А яг энэ Монгол улсад одоо мөрдөж байгаа хууль тогтоомж стандарт бүх юмээр наваад хараад үзвэл тэр бол мэдээж аюултай ачаа тийм. Одоо ямар нэг одоо муу зүйл ийм одоо саяах шиг дэлбэрэлт юм боллоо гэхэд тэр аюулгүй байлгах стандарт бол 2000 онд Монгол улс баталсан мөрдөж байгаа юм байна. Тэгэхээр тэр стандарт юмыг бол саяын өмнө одоо би тэрийг хэлээд байгаа. Таны сая яриад байгаагаар бол мөрдөгдөөгүй байх тийм ээ. Тэгэхээр энэ зүйлүүдээс харагдаж байна. За яг ингээд одоо бол маш олон төрлийн хэрвээ мөрдөгдсөн бол шинжээчүүд тамлигдсан байна. Мөрдөн шалах ажиллагаа мэрэгжлийн байгууллагын дүгнэлт юмнууд бас явж байна. Хэрвээ мөрдөгдсөн бол гэдэг. Хэрвээ мөрдөгдсөн бол осол боллоо ч гэсэн ийм олон үний амин насанд хүрсэн тийм ээ. Ийм одоо асар ноцтой ийм хохирол учруулсан ийм осол бас гарахгүй байж болох болцоотой байж байх байж ээ гэж одоо харагдаад байгаа юм тийм ээ. За ингээд одоо ингээд ослын бичгийг ингээ харахад бол нэг тийм амар хүчтэй гэж бол бас нэг харагдахааргүй байгаа юм тийм ээ. За энийг бол бас яг Ташванжил энэ компанийнхнаас бол асуусан. За мэдээж хэрэг эцсийн дүгнэлтийг бол мэрэгжлийн байгууллага гаргах бах. А ер нь бол яг тэр одоо энэ цистерн машин бол
65 оны машин өөрөө. За тэгтээ 17.5 тонн одоо газ тээвэрлэж явсан гэж ярьж байгаа тийм ээ. За яг тэр машины тэр Батрол маркийн машинтай шүргэлцэж байгаа хэсэг дээр одоо тухайн газыг тэр машин руу одоо оруулдаг, буцаагаад гаргадаг ийм крант байна гэж байгаа одоо шаланг оруулдаг. Тэгэхээр яг тэр одоо крант дээр л мөргөлдөж одоо тэндээс л газ алдсан юм шиг байна. Тэгжэл одоо таамаглаж байна. Үрчсэн таамаг. Тэг урсан таамаглаа. А яг энэ машиныг бол 2024 оны 1 сард оруулж ирсэн юм. Одоо цоо шинэ машин байна. А өөрөө ийм аюултай машин тээвэрлэх энэ машин бол одоо гаднаасаа 200 цээлсээр ингэж халаахад тэрийг дисвэрлдэг. Тийм бат бөх одоо материалаар хийдэг. Баргийн одоо осол аваарт бол тэгж газаа алдаад ингэ дэлбрээд байдгүй гэдэг. Ийм яриаг бол бас мэрэгжлийн хүмүүс өгч байгаа. За гэтэл ингэ машин шүргэлцээд энэ хооронд яагаад ингэж их газ алдагдаад ингэ дэлбэрч вэ гэдэг дэр хүмүүс бол маш их одоо анхаарал хандуулж тэр битүүмжлэлээ муу хийсэн байсан юм уу? Лац ломбо сайн тавиаггүй юм уу? Крант нонгорхой байсан юм уу гэд хүмүүс асуулт тавьдаг. За эндээс бол яг энэ автомашиныг эзэмшиж байгаа Дашван жил компани удирдлагууд бол энэ дээр бас нэг өөрсдийнхөө нэг таамгийг хэлсэн баг. Тэр энийг бас эхлээд одоо үзүүлж. Эхний мэдээлэлээр бол тэр байсан хулгай болоо тэр ёроолоороо хугуртал нь мөргсөн тийм. Энэ юу вэ? Яг тэр хэсэгт бол тэр хэсэгт яг хоёр машины үйлчилж байгаа хэсэгт тухайн тээврийн хэрэгслийн шингэрүүлсэн шатныг ачих болох үеийн шугам хоолоо байрладаг. Тий. А тэнд ямар нэгэн хүчний үйлчлэл өгсөн юм уу? Савандаа өгснэг бид нар оншилч мэдэхгүй байхгүй юу? Тэгэхээр уурчлаад дүгнэлт хийх боломжгүй. Ямар ч үсэн сайн хавьд бол буулгах, ачих болох хоолоо шугам хоолоо тэр хавьд байрладаг гэдэг нь бол. За үйл явдал ингээд чааш үргэлжилсэн. За осол болсны одоо маргаашнаас нь эхлээд осолд одоо нэр холбогдсон. За эн чинь одоо маш их онц ноцтой юм одоо хохирол учирчжээ. Хүний ам эрсдэж байна. Маш олон хүмүүс одоо тэг ид хөрөнгөөрөө хохирсон, автомашинаа шатсан, орон байр нь гү болсон гэд. Яг энэ даруйдаа бол хуулийн байгууллага, Монгол улсын хуулинд заасан дагуу бол энэ осолд холбогдсон. За газ тээвэрлж явсан автомашины жолооч болон за тухайн Патрол маркийн автомашины одоо жолооч нарыг бол прокурорын байгууллагаас гаргасан саналийн дагуу бол сат болох арга хэмжээг авсан тий. За үүн дээр олон нийт одоо бас их янз бүрийн байр суурийг илэрхийллээ. Тэгэхээр Монгол улсын хуулинд юу гэж заасан байдаг вэ гэхээр за яг эрүүгүй энэ хэрэг хяна шийдвэрлэх тухай хууль гэдэг байж байгаа. Эрүүгүй хуулиар бол тассан сэргийлэх үед цагдаа байр гарах хэмжээд авдаг. Гэтэл яг энэ хоёр хүнийг одоо тэр даруйд нь прокурорын байгууллагаас санал гаргаж одоо 20 харах хэмжээг авсан тийм ээ. Үүнийг баримтлах харах хэмжээ авсан. За энэ нь бол яасан бэ гэхээр онц хэмжээний одоо нөгөө хохирол та ийм одоо зүйл босон учраас энэ хоёр хүний нэг талаараа бол аюулгүй байдал талаас ягаад гэвэл энэ хүмүүс чинь ийм санамсаргүй байдлаар үйлдэгдэж байгаа гэмтрийг нөгөө талаараа тэгэхээр энэ хүмүүс одоо өөрөө ийм хэрэгт холбогдчихороо нөгөө одоо магадгүй цочролд орох за магадгүй үүнээсээ болж тэ одоо амьнасаа амиа хорлох ч гэдэм үе ийм өмнө болж исэн ийм одоо олон улсын ийм гашуун түүх туршлагууд бас байд юм тийм учраас бас хуулийн дагуугаар энэ хүмүүсийг баримтлах ийм арга хэмжээг авсан тэгэхээр энэ үндслэе бол бас А цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах алмаас бас тодорхой бас тайлбарыг өргөсөн. Тэгээд цагдаагийн ерөнхий газрын мөрдөн байцаах алмын дараа одоо мишиг дээр шугамдаагийн яриаг таах үү. Анх тухайн хоёр жолоочийн хувьд за хэмжээний хохирол учирсан, гурван хүний амьнас хохирсон, хэд хэдэн орон сууцны сууцнд гал гарсан. За хохирлын хэмжээ, онц хэмжээний хохирол учирсан ийм байдалтай холбогдуулаад бас сэтгэл санааны байдал докторгүй магадгүй агуурын болон бусдын амин нас эрүүл мэндэд хохирол учруулж болжгүй нөхцөл байдал давхар үүссэн тул прокурор мэдэгдэж шүүхэн зөвшөөрлөгөөр энэ арга хэмжээ авсан. За энэ үйл явдалтай холбогдуулан улсын онцгой комисс за мөн маргааш нь Монгол Улсын засгийн газар хуралдаж шуурхай арга хэмжээнүүдийг авсан. За хэд хэдэн ажлын хэсгүүд ихсгсэн байгуулахаар боллоо. За ер нь энэ осол гэмтэл болоход бид цаашдаа юуг анхаарах вэ гэдэг асуудлыг Ард иргэд болоо төрсгийн хэмжээнд ярьлаа. За ер нь Монгол улсад энэ стандарт гэдэг зүйл мөрдөгдөөгүйгээс болж ийм одоо ноцтой гамшиг ослуулж байна. За энэ ослоос маш их хохирлуудыг амсаж байна гэсэн. Тэгэхээр Монгол улсын ерөнхий сайд бас тодорхой үүрэг чиглэлийн засгийн газрын хуралдаанаас өгсөн байна. За мөн Улаанбаатар хотод энэ замбраагүй одоо газар олголт тий. За мөн энэ төлөвлөлтгүй энэ барилга байшин бордог энэ асуудлыг тодорхой байгууллагуудыг шалгаж нээлттэй сонсгол явуулж ард иргэдийг мэдээлэлээр хангах үн дээр хууль хяналтын байгууллагуудыг ажиллах чиглэлүүдийг бас өглөө одоо яг засгийн газрын хуралдааны дараа хууль зүйн дотоод хэргийн сайд инквайрис мэдээлэл өгсөн.
За тэр хүн юу гэж хэлсэн бэ гэхээр Улаанбаатар хот бол яг ийм дайртай торгшиг болчихжээ. За энэ бол бидний одоо өнгөрсөн энэ 20 30 жилд ингээ бөгссөн энэ газрын наймаа энэ авилах хэл ахуйтай холбоотойгоор энэ Улаанбаатар хот ингээд ийм одоо чинээндээ толсон байна. Одоо энэ дэр ер нь хинч гарч ирсэн энэ хотыг эргээд сэргээгээд гоё болгох ийм боломж ер нь харагдахгүй байна гэдгийг ер нь сая засгийн газар хурлаа гэдэг дараа ер нь шулуухан хэлчлээ. А яг энэ Асал Усан Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо яг тэр дүнжин гар худалдааны төв урд хэсэгт байх тэр хэсэг бол ерөнхийдөө бүхэлдээ ингээд үндэсний цэцэрлэгт хүрээлэнд одоо харьяалагдаж тэнд ямар нэгэн барилга барихгүйгээр одоо шийдэжсэн юм газар юм байна. За гэтэл ингээд шивүү ингээд барилгууд баригдсан орон сууцны хороол босчихсон. Тэгээ яагаад энд ийм юм болов гэдэг асуудлыг ч гэсэн дахиж одоо сөхөхөр болж байгаа юм байна. Тэгээ энэ газрыг юу хин зарсан, хин авсан, аваад хин дээр нь барилга бариад орлого олсон. Тэгээд энэ бүх мэдээллүүд нь байгаа. Тэгээ энэ мэдээллүүдийг одоо дэлгэж тавихаас өөр аргагүй гэдгийг энэ хоёр сайд бас хэлсэн байгаа. За ингээд хууль зүйн сайд яриаг хүргэе. За энэ бол өстой хүний өрөнгө юм босоо. Хэсэгчл зарсан. Тэр хавийн газар шин миний тойрог ус. Тэгэхээр би бас мэдээлэлтэй гэдэг. Монгол Улсын Ерөнхий прокурорс эхлээ тагнуулын байгууллага удирдлага нь оролцож энэ газрын найманд оролцсон гэх мэдээлэл байдгаа. Тэр үрдсэн байдлаар ийм зүйлийг хэлэх байна. За энэ мэдээллийг хэвлэл мэдээллийн байгууллага болон онцгой байдлын ерөнхий газрын одоо олон нийтэд харьцах сувгуудгээ маш олон талын мэдээллүүдийг тавилаа. За гадаадын одоо маш олон хэвлэлүүдээр Монгол улсад өнгөрсөн 7 хоногт болсон энэ одоо айхтар ослын мэдээллүүд бол дэлхийн томоохон хэвлэл мэдээллүүдийн байгууллагаар явсан. Гэтэл энэ дээр нэг одоо анхаарах штэ зүйл байсан. Онцгой байдлын ерөнхий газрын одоо өөрийнхөө албан ёсны сайт дээр тавьсан мэдээллийг гадны байгууллагууд экссурулжаа болгож байна. Гадны байгууллага хэвлэл мэдээллийн байгууллагууд бол одоо харьяа одоо харьцдаг байгууллагаасаа дамжуулж дөрөс мэдээлэл авч байгаа ч гэсэн албан ёсны төрийн одоо байгууллага ямар мэдээлэл тавьж байгааг бас экссурулжаа болгож хард юм байна. За гэтэл онцгой байдлын ерөнхий газрын хэвлэлийн алба байна одоо тийм маш ноцтой алдаа гаргасан. За үүнээс болж олон улсад зарим нэг буруу ташаа мэдээлэл явлаа. Тухайлбал энэ ослоос болж 6 хүний амь эрсцэн гэдэг мэдээлэл дэлхийн томоохон хэвлэл мэдээллийн хэрэгсүүдээр бас гарлаа тийг лээ. За ингээд олон улсад 6 хүний амьнаас алдсан ер нь бол хаана хаанаас нь за Reuters агентлаг, Al Jazeera, BBC News, ABC News гэдэг ингээд дэлхийн бүх томоохон хэвлэлүүдээр лав гаргийн өглөө Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод одоо 40 давхртай тэнцэх хэмжээний том галт бөмбөлөг дүрэлцэж маш хүчтэй дэлбэрэлт боллоо гэдэг ийм мэдээлэл дэлхийд дахинд одоо цацагдлаа. За энэ бол ингээд гадаад улсад орон дүүрэн л дээ. За манай улсад юу болж өрнсөн бэ гэхээр бидний нэг юм Facebook хэрэглээ одоо бид нар сошиал галзуурлалч гэж ингээд нэг ярьдаг тийм ээ. Маш олон батлагдаагүй худлаа хуурмаг ийм мэдээллүүдийг одоо ян зүрийн ийм одоо хүмүүс тарааж ирсэн тийм ээ. Жишээлбэл одоо 3 хүний амнаас эрсэтсэн ингээд албаны мэдээлэл нөгжөөл үгүй ээ 30 хүн үхсэн. 21 хүн үхсэн. Тэр шатсан байшин дотор заавал өгсөн хүн байгаа. Тэр хүмүүсийг гаргаж ирэхгүй байх гэдэг юм үү те. Ингээд нэг юм олон нийтийг ингээд төрхрээд тэгэд энэ нэг харамсалтай үйл явдлыг ашиглаж өөрийнхөө нэг хандлтыг өсгөх гэсэн эсвэл энэ харамсалтай үйл явдлыг ашиглаж бусдын нэр хүнд рүү халдах гэсэн нэг ийм уваагүй үйлдэлүүдийг ингээд энэ нэг сошиал нэг гайгүй болцсон дагагчтай хүмүүс одоо үзүүлж харагдлаа тийм ээ. За энэ дээр нь ч гэсэн одоо цагдаагийн байгууллагаас маш хариуцлагатай мэдээллийг одоо мишиг дурч хуранда хийсэн. Энд тийм надаас бас нэмээ хэлчих. Бөөр зарим нэг хүмүүс албаар байдığım одоо тухайн өдөр дэлбэрэлт болж байгаа бичлэгийг бөөр ингэж удаашруулад задлан хийгээд өөрийнхөөрөө ингэж тайлбарлаад хажууд нь байсан юм шиг энэ бол одоо миний хардах хэрэг гэж ингэж ил тайлбарлаж энэ бол одоо яавч 4 хүний амнаас биш бараг одоо 20 хүн 30 хүн гэсэн гэж ийм одоо мэтэр уус төржүүлж бөр зарим зориудаар зарим нь одоо бүр яг хардах хэрэг байж болох ч энэ хүний одоо үхэлтийн албатай энэ гамшиг ослоор ингэж уус төр шоу хийж одоо нэр хүнд олох гэсэн ийм бас уваагүй үйлдэлүүд бас байлаа. Энэ бол энэ дээр бас энэ бол тэгтийн нэг удаагийн зүйл одоо биш бол. Биш болж байна. Сая 100 үер ус тий. Тэгэхэд ямар их уус төржүүлсэн. Тэр үер болоод гамшиг болоод хүн амнасаа алдчихад одоо энэ сошиалдор нэг хандал авах гэсэн хүмүүсийн тэр уваагүй үйлдэл тэр үерийн үерж харагдчихсан. Өнгөрсөн жилүүдэд болсон энэ гамшигуудын үерж харагдчихсан. Сая ингээд энэ харамсалтай осол болох гэсэн нөгөө хүмүүс л гараад ирсэн. Нэг өөртөөхөрөө ингээд худлаа мэдээл тараага зогсож байгаа шүү. Бусдыг гүтгээ зогсож байгаа юм тийм ээ. За харин яг энэ дээр бас хэвлэл мэдээллийн байгууллагуудыг хүртэл одоо хамтарч нуулаа гэж. Энд чи яаж боломжгүй шүү. Тэгэхээр энэ дээр бас цагдаагийн байгууллагын
одоо удирдлага бас маш ойлгомжтой бөгөөд тавчгүй тодорхой тайлбарыг өнгөрсөн 7 хоногийн бямба гарагт бас өгсөн. Тэгээ энэ бишиг дөрж гээд хорндагийн яриг одоо үргэлж. Хэргийн газрын үзлэгээр онцгой байдлын 3 алба хаагч нас орсон тогтоогцоо. Одоо энэ цахим орчинд болохоор 31 хүн нас орсон, 21 хүн нас орсон, 5 хүн нас орсон, 3 хүн гэж мэдээлж байна. Бусдын нууцсан байна гэж ингэж байна. Хэргийн газрын үзлэгийг хууль заасан үндэслэлч урмын дагуу явуулахаас гадна хууль юг заасан байдаг гэхлээр бас дууд дүрс үчилгээг ашиглаж хийж болно гэж заасан байна. Тэгэхээр хэргийн газрын үзлэгийг дууд дүрс бичлэг мөн түншлэн гэрэл зургийн аргаар бэхжүүлж авсан байгаа. Хүн дорон ашиглаж хийсэн байгаа. Тийм учраас энэ нас орсон хүний тоог дарах, нуух ямар ч боломж байхгүй. Тэх ёс зүйч байхгүй. Тэгэхч ёс зүйч байхгүй. Таас бодолтой 21 хүн нас орсон гэдэг 3 хүн гэж мэдээлээд байна гэдэг чинь 18 хүний зөрөөтэй явна гэж байхгүй шүү дээ. Тэр 18 хүний саам чи ар гэрн байна, ах дүүн байна, төрөл төрөлт нь байна. Энэ сошиал ертөнц хөгжсөн үед мэдэгдсэн баг шүү дээ. Ийм ташаа мэдээлэл битгий төгөөгөөч гэдгийг хариуцлагатайгаар хэлье. За ингээд баталгаатай их сурвалжаас авсан мэдээлэлд одоо итгэрээ гэж за цагдаагийн байгууллагаас одоо хариуцлагатайгаар мэддэж байна гэдэг бол хэллээ. За яг юу ер нь бол хардах хэрэг байгаа. Ягаад ийм болов гэвэл Монголын бас энэ хууль шүүх шудраг бус байдал газар авсан учраас хүмүүсийн бас итгэл алдарсан нэг тал та. Тэгээ итгэхгүй бас байгаа тал бол байна тийм ээ. Тэр гэхдээ арайч бас ингээд одоо 30 үнийн үхлийг одоо нуух чинээндээ бас Монголын энэ шүүх мэдээлэл одоо нууцлагдах боломж бас байхгүй байхаа гэж бодож байна тийм ээ. За ингээд энэ одоо аимшигтай энэ ослоос болж маш олон хүн бас орон гэргүй болсон байгаа. Тэгэхээр орон гэргүй бас хүмүүс бол одоогоор зочид буудалд төр байрлаж байна. За төр засгаас за энэ одоо галд өртсөн, ослд өртсөн байрыг нь засварлах арга хэмжээг бол эхний ээлжинд засгийн газрын нөөц хөрөнгөөс бол нийслэлээс одоо мөнгө хөрөнгө гаргаж засварлах ажлыг зохион байгуулна гэсэн. За гэхдээ одоо бол өдөрт нөгөө байрлагын ажил хийх тохиромжтой цаг уурын агарын бас үе биш. За ингээд айлууд орон гэргүй байгаа учраас тухайн хүмүүсийг бол төр одоо төрөөсийн байранд байрлах ийм арга хэмжээнүүдийг авъя гэсэн. За ийм шатаралтай арга хэмжээнүүдийг бол явуулж байна. За энэ одоо хэрэг дээр бас мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. Олон төрлийн шинжээч томилогдсон. За цагдаагийн ерөнхий газрын өгсөн мэдээллээр бол 14 хоногаас 2 сарын хугацаанд бол одоо энэ дүгнэлтүүд болон тэгээ шинжээчдийн одоо энэ эцсийн энэ дүгнэлт тайлбарууд бол гарна гэдэг ийм мэдээллүүдийг бас өгж байгаа. За ер нь эцэст нь засгийн газрын өнгөрсөн 7 хоногийн одоо мэдээллээс чарахад энэ одоо ослын буруутай этгээдүүдээр бүх хохирлыг төлүүлнэ. За мэдээж наан одоо хүнтэйгээ холбоотой энэ арга хэмжээнүүдээр бол засгийн газрын нөөц хөрөнгө болон бусад одоо холбоотой хэсүүдээс хөрөнгө мөнгө гаргая юм. Эцэст нь бол буруутай этгээдээр одоо энэ хохирлыг бол 100% төлөвдүүлэх одоо барагдуулах хэрэгтэй гэсэн ийм мэдээллүүд бол өглөө. За ингээд өнгөрсөн 7 хоногийн хувьд бас айхтур ийм осол болсон. За маш олон хүнийг бас сэтгэлгсэн. Одоо энэ дээр сэн ийм одоо зүйл болж байгаа лээ. Энэ дээр бас нэг зүйл яригдаж байгаа. Цаашаад юу нэ бид энэ аюулгүй аюултай ачааг тээвэрлэх энэ стандарт төрмөө яаж мөрдөх юм бэ гэдэг нь асуудал байна гарч ирлээ тийм ээ. За сошиал дээр ч гэсэн юу нэ хүмүүс энэ газрын хэрэглээг одоо боли зогсоо ингээл ярьж байна тийм ээ. Тэгэхээр тэгж бас нэг талтаа туушрах нь бас хажийн тийм ээ. Газыг бол бүх одоо албан байгууллага одоо цайны газар ресторан гэдэг ашигладаг тийм ээ. Маш хямд зардалтай. Аюулгүй стандартын дагуу ашиглаж чадах юм бол болж байна тийм ээ. Зүгээр болж байна. Чи дэлхийд дахин жишээлбэл бидний хамгийн сайн мэддэг солонгос улс гэж ярихч чинь Сөүл хот чинь тэр чигээрэл хийн газ одоо ашигладаг тийм ээ. Халаадаг, байшингаа халаадаг. Тэгэхээр цаашдаа бүр ингээ зүгээр энэ үйл явдлаас хааж хорих биш. Стандартыг маш нарийн, маш чанд мөрдүүлэх энэ тал руугаал одоо явах ёстой гэдгийг иргэд олон нийт бол сэлж байна тийм ээ. За ингээд энэ ослын улмаас болвол тэр Идүв гэж апартментийн 63 өрх бол ор хоргоо болсон байгаа тийм нэг 200 дугаар иргэн байгаа. Тэгээд эдгээр иргэдэг бол одоо ингээд түрээсийн байр олоод түрээсийн байранд шилжүүлэх юм байна. За энэ ажилт бол нэг 1.4 тэрбум төгрөг зарцуулна гэдэг ийм мэдээллийг өгж байгаа. За ингээд өнгөрсөн 7 хоногийн лав гарагт тулсан энэ үйл явдал за манай улсад төдийгүй дэлхийн техникийн одоо анхаарлыг татсан. За одоо ийм харамсалтай ийм одоо үйл явдал болж өнгөрлөө. За
За томьёохоо дараагийн хэсэгт Доронт аймаг болон за энэ зүүн аймагуудад бол бас засцууд одоо хүндрээд байгаа тийм ээ. Төмөр зууд одоо тохиож байна энэ жил. За энэ зуудтай одоо аймагуудад манад оржоос ажиллаад ирлээ. Алдарт одоо менингийн талд нийтдээ 40 мянга гаруй одоо адуу цуглаад байна. Тэгэхээр тэнд 40 мянга гаруй адуу цугласан, тэдний эзэдэн цугласан. За энд адуу одоо мал цугларсан сургаар хулгайч нар тэнд очиж одоо бас гай тарьж ингээд маш олон мэдээллүүд байна. Үгүй сулгаад алдагдсан. Эдгээр бас баасаа. Нийс Улаанбаатар хотод өнгөрсөн цаг тийм харамсалтай үйл явдал болох зүгээр бас манай эрдэгц орон нутгад бас ажиллаж таарлаа. Мэдээж амьдрал одоо өргөлжж байгаа учраас хөдөө орон нутгч гэсэн мал хавтай ингээд хатуу үйл болж байна. Хүүтэн байна. Цас ихтэй ингээд үйл болж байна. Өнгөрсөн 7 хоногт манай сургуулиуг алдарт менингийн талд ажиллаад ирсэн. Дорнод аймагт. Тэр менингийн тал бол ер нь бол одоо мал бараг байдгүй газар өвс ихтэй. Энэ жилийн тухайд бол ингээд 40 мянган адуу одоо бөөгнөрсөн, 2000 орчим өхөр бөөгнөрсөн. За энэ мал бол Сүхбаатар аймаг болон Хинти аймаг, Дорнод аймгийн одоо зарим сумд ийм мал шуурганд уруудаж орж ирсэн байна. За менингийн тал өөрөө эзгүй тал хээр учраас газрын гарц их гардаг. Мал ер нь тэр болгон ордоггүй газар. За энэ жилийн тухайд ингээд мал орж ирсэн ш өвс ихтэй учраас мал тогтчихээн. За онцлог нь бол цас ихтэй хүйтэн байна. За ингээд энд одоо малаа одоо эрэлж явж байгаа маш олон зун хүмүүс байна. За хүнс үдээ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн одоо яамнаас энд отрын штабыг байгуулсан. За маш олон мал мянган мал авчсан учраас адууны малны эрэлт их олоос явж байгаа. Бензин шатхуун, за хоол хүнс гээд энэ одоо асуудлыг зохицуулах мэдээлэл өгөх зорилгоор энэ штаб бол байнгын одоо бас ажиллаж байна. За хамгийн одоо наад захын хэтэл 60 хоног адууныхаа эрэлт явж байгаа. Ирэлчэн залуустай хүртэл таарлцсан. За одоо энэ дээр зүгээр иргэдтэй ганц л ингээд мэдээллийг сэрэмжлүүлэх хэрэг чинь маш олон мянган мал байгаа. За яг нь ер нь одоо ингээд мал авах боломжгүй байна. Наашин татаад авах боломж их баг учраас цас ер нь яхан анзраад дулаан орохоор хүмүүс мал авна. Энд одоо ганцхан нөгөө хүний эд хөрөнг малыг хулгайлах гэм гинт хэрэгэл гарах эрсдэл маш их өндөр байна. Яг нь Дорнод аймгийн цагдаагийн газар энэ дээр ажиллаж байна. Ажлын хэсгүүд гаргасан бичлэг юм хийгээд ингээд хөргөж байгаа. Тэгэхээр а бусдын малыг ингэж авч явахгүй байх. За мөн одоо малаа авахта энэ дээр бол цагдаагийн байгууллагын орон нутгийн байгууллагатай бас хамтарч ажиллах юм шаардлагатай байна гэдэг мэдээлэл хүргэж байна. Тэгээд сая энэ үеэр нөгөө дайны ажгууд ажин гэрэг нь мал уруутсан үеэр бас одоо ашиг хонжоо хайсан хүмүүс бусдын өхөр малыг хулгайлж угаад цагдаагийн байгууллагат үйлдэл дээр бас баригдсан юм зүйл байна лээ. Тэгэхээр хулгайч ч гэсэн бүгдийгч гэсэн энэ дээр хянж байна. Тийм ээ. Тэр энэ зүйлийг бас анхаарах. За ингээд энд Дорнод аймгийн цагдаагийн газрын бас албаны хүний яриаг хүргэе. Ингээд бас энэ менингийн талын одоо байгаа зүйлийг та хүнд нэг тайлбар өгөөрэй тавчгаа бас эдмийн бичлэг үзүүлье. За энэ байдлыг энэ ер нь цастай шуурхтай энэ нөхцөл байдлыг дайламдуулж одоо манай Дорнод аймгийн Баян Түмэн сумын нутаг дэвсгэрт бусдын 15 тооны өхрийг хулгайлсан, цагсан шуурганаар дамжуул хулгайлсан зургаат гээд толбогдох аа үйлдэл шалгагч нь мөн 7 тонны өхрийг улгаалсан үйлдэлүүд ингээс тус цагдаагийн газар шалгаж байгаа. Яг энэ арга хэмжээний өрөөнд ингээ илрүүлэн шалгаж байгаа. Одоо мөрдний шалгах ажиллагаа бол үргэлжлээд шалгагдаад явж байна. За цаашдаа бол одоо манай цагдаагийн газрын зүгөөс бол алдуулан бүртгэл хоёр арга хэмжээг бол энэ сар шинийн баярыг өнгөргөөд үргэлжлүүлэн зохион байгуулан бас ажиллана. За энэ дээр ямар зорилго нь юу вэ гэхэлэр цас анзарна. Цас андар өрн тулаан болно. Сүхбаатар Хинти аймгийн одоо мал ирэлж яваа малчин иргэд мань малаа татах үйл явц болно. Тэгэхээр энэ дээрээ бол гол хяналт тавьж ажиллана. Бусдын малыг амт тууж өгөх, мал хулгалах гэмтрэг үлдэхээс урьдчилан сэргийлж одоо энэ арга хэмжээг зөнгөлн зохион байгуулна.
За энэ дөрөд цаг хөтөлбөрийн 7 хоногийн тайм өндөрлөж байна. За эх 7 хоногийн даваа гарагт ерөнхий боловсролын сургуулийн хичээл одоо эхэлж байна. За ингээд бидэнтэй хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Эх 7 хоногийн ажилд амжилт хүсье.